Хангай хайхан дүүрэг гэж зохион байгуулсан. За өнөөдөр бол манай Сүхбаатар дүүрэгт энэ аяныг зохион байгуулах үйл ажиллагааны нээлт болох гэж байна. За сүүлийн 11-10 жил ялангуяа манай өсвөр насны хүүхдүүдийн дунд энэ аюул улам аюулын харанд илтдэж байгаа. Бид нар бол нэгдүгээр тухайн энэ асуудлыг хариуцж байгаа гэмтэргээс уршин сэргийлэх гэдэг чиг үүрэг маань байхаас гадна бид бол өөрсдөө аав ээж нар. Тэг энд нэг тодорхой алхам дэвшил гаргая гэдэг юм аа. За бүх эмийн сангуудаа сэрэмжлүүлэг одоо шалгалт гэж яриха байлээ. Харилцан зөвлөх туслах үйлчилгээ гэж ярих нь илүү зөв юм шиг байна. Өсвөр насны хүүхэд гэдэг юм уу, шинжлэх насны хүүхэд орж ирээд тодорхой төрлийн юм болшийг олон тоогоор авахаас яаж сэргийлэх үү гэдэг хамтарч ажиллая гэдэг юм шиглэр. За дээрэс нь загнаж зандраад байхаас илүү гэр бүл төвтэй сургуулийн орчин төвтэй хүүхдийг урдсан сэргийлэх энэ ажил бол дэлхийн нийтэд ер нь их амжилттай байгаа юм байна. А энэ аргачлалаар манай цагдаа гэргийн газрын хар тэмцээний тэмцэх газрынхан соёнгийн эрүүлэх ажил хийгээд амжилттай байгаа юм байна гэж надад бол харагдаад байна. За тэгээд өнөөдрийн арга хэмжээнд цагдаа гэргийн газрын хар тэмцээний тэмцэх газрын урдчин сэргийлэх хамтын ажиллагааны хэлцээн дараа цагдаагийн дэд дурандаа Батуйг, за мөн тус газрын ахлах хошууч Зоригт Баатар, за манай Сүхбаатар дүүрэн цагдаагийн газрын дарга Чинбат дурандаа, Сүхбаатар дүүргийн мэрэгжлийн хэлтсийн дарга Цогоо, за манай Сүхбаатар дүүргийн иргэнлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд, хороодын засаг дарга нар, манай Цэгтрэнг тамгийн газрын хууль эрх зүйн хэлтсийн дарга, за хурлын наримчгийн дарга, гемтэргээс урьдсан сэргийлэх зөвлөлийн наримчгийн дарга 47 дарга, за манай засаг даргын орлогч Алтан Гэрэл дарга, за манай 20 хороодын гемтэргээс урьдсан сэргийлэх ажил хариуцсан ажилтнууд, манай хурлын ажлын албаны ажилтнууд гэсэн ийм бүрэлдэхүүнтэй өнөөдрийн арга хэмжээг нь эхлэх гэж байна. За одоо би цагдаагийн газрын хар тэмхтээ тэмцэх газрын урдчин сэргийлэх хамтын ажиллагааны хэлцээн дараа цагдаагийн дэд дурандаа Батуйг таныг үрж үг хэлнэ үү гэж таныг энэ дэрт өрье. Юу чинь зөв. За та бүндээ энэ өдрийн мэдээг өгье. За сүүлийн жилүүдэд тэмцээн болоод бас оруулах юм сэтгэлгээг үзсэн. Хатаа гинтэргийн гаралт нэмэж гэж жил эрэх тосом ялангуяа манай улс оронд хүүхэд залуучууд энэ төрлийн гэмтрэх толбогдох нь нэмэгдэж байна. Сүүлийн 5 жилийн судалгааг харахад 1300 орчим гэмтрэг бүртгэгдсэн. Өдөр тутам гардаг холгаа дээрм энэ бусад төрлийн залилахын гэмтрэгүүдийн араас одоо хар тамхитай холбоотой гэмтрэг өдөр тутам бүртгэгдэх юм байдал одоо судалгаагаар харагдж байгаа. За сүүлийн 5 жилийн судалгаагаар Сүхбаатар дүүрэгт 120 гэмтрэг бүртгэгдсэн. Сүхбаатар дүүрэгт хар тамхитай холбоотой гэмтрэгээр яш хийдэгч байсан 128 хүн орьсон сууж байна. За мөн 169 зөрчил бүртгэгдэж 75 хүн шүүхээр баривчлагдсан. За бусад нь торгуулийн арга хэмжээ авагдсан. За хүүхэд холбогдох байдал нэмэгдэж энэ жилээс эхэлж одоо насан туршийн хүүхдүүд амь насаа алдах, за гараа тайруулах гэх мэтчлэн хор уушиг нь улам өсөж байна. За энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэхэд илрүүлэхээсээ илүү өвчин сэргийлэх ажил хийх чухал юм аа гэд нөхцөл өнцний байгууллагын хар тамхитай тэмцэх албанаас одоо ирүүлсэн зөвлөмж дурдсан байгаа. Хүүхдүүдийг хар тамхи хэзээ нэгэн цагт хэн нэгэн хүн санал болгоход хэрэглэхгүй байх насан туршийн татлаа тогтоох үгүй гэж хэлэх юм чадвартай болох чухал юм аа. Нийлүүлэлтийг талсан зогсоох асуудал ер нь
дэлдэхгүй дуусахгүй хүүхдүүдийг хар тамхины гинтэл бүлэглэлүүд дэлхийн ус орнод байгаа болгож үтэж бай гэж үзэж ядуу бороо улс орнуудад хар тамхиг нийлүүлэх энэ байдал тасарахгүй байна. Тэгэхээр бид бүхэн энтэй тэмцэхийн тулд эрэлтийг байхгүй болох хүүхдэд үгүй гэж хэлэх чадварыг бий болох чухал юм аа. Тэгэхээр энэ чиглэлээр манай хар тамхитай тэмцэх гадраас 2022 онд нийслэлийн төвийн 6 дүүрэгт хар тамхигүй дүүрэг нэг удаа гэж үгүй гэх мэт өрөөнд нэг анзаараа нэг зохион байгуулж байна. Одоо 5 дахь дүүрэг нь Сүхбаатар дүүрэг. Ингээд Баянзүрх дүүрэгт хийгээд энэ жил энэ арга хэмжээгээ дүгнээ дуусна. За бусад дүүрэгт зохион байгуулсан арга хэмжээнээс харахад нэг дүүрэг дээр 6000 орчим иргэдэд нэг сарын хугацаанд мэдээлэл өгч байна. За гинтэргийн шалтгаан нөхцөлийг судлаад үзэхэд эцэг их хар тамхины хар уршигийг одоо мэдэхгүй өөрснөө ойлголт мэдлэг байхгүй хэрэгсэн хүнд ямар шинж тэмдэг илэрх талаар мэдлэггүйгээс болж одоо энэ төрлийн гинтэргийн гаралтанд нөлөөлж байгаа байдал харагдаж байна. Одоо тухайлбал манад баригдсан одоо хүүхэд 6 жил хар тамхи хэрэгэлсэн байхад эцэг их нь мэдэхгүй байх чинь. Ингээд цагдаагийн албаач орчинд нь ороход тэр үнэр танар гэрлүү нь ороход гэртэн шургуулж хүүгээ юмд нь хэрэглүүрүүд бүх юм байж байгаа. Энийг одоо гэр бүлийн гишүүд нь мэдэхгүй байдаас болж их олон жил хэрэглээд ингээд цагдаад хүүхдээ баригдах үед нь мэдэгдэж байгаа ийм байдлууд ажиглагдаж байна. 8-аас 10 дугаар ангийн 2 хүүхдээ айл бүтэн 6 сар хэрэглэсэн. Мөн ээж нь мэдэхгүй. Тэгээд 6 сар хэрэглэхдээ үеийнхээ 21 хүүхдээ санал болгосон баг. 21 үлийн нөгөөх нь авч хэрэглэсэн. Ингээд ар гэрийн анхаарал халамж хар тамхины талаар ойлголт мэдлэг байхгүйгаас болж гинтэрэг их үлдэж байгаа учраас эцэг эхчүүдэд ялангуяа хүүхдтэй ажилладаг одоо сургуулийн орчинд багш, нийгмийн ажилтан, за гэр бүлд эцэг асраа хамгаалагч нар хар тамхины талаар одоо ойлголттой болох хор уршигын хүүхдтэй хилчээр таниулдаг болох хэрэгэлсэн тохиолдолд илэр шинж тэмдгийг одоо хараад мэдээд цагдаагийн байгууллага сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв гэх мэтлэн холбогдох байгууллагт нь одоо мэдээлдэг олон удаа хэрэглэж одоо хэрэглэгч цаашлаад хамаарал бүхий донтогч болохоос нь одоо эрт үед нь илрүүлж урдсан сэргийлэх нь чухал ачаал бодолтой юм аа гэж үзэж энэ арга хэмжээг зохион байгуулж байна. Эхтэй сургуулиудын аюутнуудыг дот тестэж шалгаж эхдүүлж нэлрүүлэх гэсэн цосоо. Эхлэнчтэй олон ажлууд төлөвсөн. Тэр та бүхэн алдаагчдаа олноор хамруулах олон нийтийн хамгасан зохион байгуулалтын арга хэмжээнүүд Сүхбаатар дүүрэгээр явуулах зөвхөн хойд орсон билүүгээр наад мэдэж олон хүн зогсон гадах болон 20-30 минутын мэдээлэл авах эхлэнчлэн дээр анхаарах. Ялангуяа босруулын хэлцээс сургуулиудын ахлахангийн сурчлалд эцэг багш нарыг олноор амруулах нэг айлт ч гэсэн мэдээлэл хүргэж ачаал бүхтэй гэж ойлгож одоо хүлээж яваарай. Дор айж ингээд 6-7,000 айл эцэг багш сар амгаалагч нар мэдээлэл авал энэ хэрэгээрээ өрцөн сэргийлэх ажил үрдэг өгнө. Манайх шиг
ядуу бороо байгуулалтаа энэ улс орнууд одоо ирээдүйн байвал 2030 он гэхэд нийт хэрэглэгчийн тоо 43% өснө гэж нэгдсэн үндэсний байгууллагын хар тамхитай тэмцээлтнаас судалгаа гаргасан. Буурахгүй 43% гэсэн. Тэгэхээр бүгдээрээ энэ эрэлтийг болох чиглэлээр ганц нэг арга хэмжээ ихгүйгээр жил бүрийн арга хэмжээ явуулна. Аян гэхгүйгээр аянны хугацаанаас гадуур ямар ч байгууллага, хувийн болон улсын аль ч байгууллага манад хамтахад сурвалт мэдээлэл хийх, одоо дусал дэмжих энэ тал дээр манайх бол нээлттэй. Ингээд та бүхэнд энэ сарын аянд одоо төвтэй оролцож олон хүн амарлах дээр одоо анхаарч хамтраа ажиллагаа гэж үсэ та бүхэндээ ажил амжилт хүсье. За батуугийн тундаа баярлаа. За нэг ямар нэгэн одоо аян гэдэг юм гэхээр тэгсэл өнгөрчдөг. Гэтэ энэ удаа бол бид тэгэхгүй. Сая Батбаг урандаа, Дэд урандаа гэж хэлж байгаагаар бол дүүргийн зүгээс гисэн тодорхой санхүү болон бусад ямар л дэмжлэг байна уу? Бүгдийг нь үзүүлнэ. За, захимж гаргацсан байгаа үйл ажиллагааны хуваарь хөтөлбөр нэг нэг үйл ажиллагааны хөтөлбөр хуваарь гаргацсан байгаа. Нилээн дөрвтөө нэг сар ноцолтно. Үн дээр. За, тэгээ манай хороод хариуцсан ажилтнууд яг юу хийх вэ? Сая би Адиас руу даргаага бас дуртай марцсан байна. Зайшгүй одоо яг энэ ажлын хамгийн гол оролцогч тал бол манай боловсрол хэлцсэн. Энэ сургууль төвтэй, гэр бүл төвтэй өрчин сэргэлт чинь хамгийн чухал ажил шүү дээ. Тэгээ зөвхөн нийгмийн ажилтан багш биш. Нөгөө цэвэрлэгч. Одоо би нийтийн эсвэл газар руу ороход юу үлдсэн байна, яасан байна, яах вэ, ийх үү гэд. Сургуулийн жижиг ингээд хамтраад бүгдээрээ яг нэг сарын хугацаанд ямар үр дүн гаргах нь нэг үзэтхий. За, тэгээд тэр нөгөө шинжилдэг бодис сав юу байдгийг тэр нь дутагдталтаа бол хідэн тоогоор ч бид нар аваад өгье. Ямар л дэмжлэг байна уу, санхүүгийн дэмжлэг үзүүлнэ. Тэрийг өнөөдөр хэлье гэж ингэж бодсон юм. За, дүүргийн гемтэргээс уршин сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн нарийн бичгийн дарга төвч тулгын дарга энэ дэрт орж байна. За, айны хүрээнд яг юу хийгдэх вэ гэдэг танилцуулга хийнэ. За, та бүхэн өнөөдрийн мэдрэгээ. За, хурлын даргын 2022 оны 10 сарын 10-ны өдрийн анзаараа хийний зарлах тухай хурлын даргын захирамж гарсан байгаа. За, дуус захирамжаар бол цогцолгийн газрын харт тамхитай тэмцэх газартай хамтраад мансруулах юм сэтгэс нөлөөлөх бодисыг хорондоос үрсэн зэргийг дүнтэй тэмцэх ажлыг хийх зүйлс зорилгоор ирээдүгэ хамгааллын өрөөдөөр анзаараа хийний дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээ зарласгаа гэдэг ингээд захирамж гарсан. За, захирамжийн орсонтой холбогдуулаад тухайн ажлыг зохион байгуулах ажлын хэсгийн бүрэлдэхүүнийг баталсан байгаа. За, ажлын хэсгийн бүрэлдэхүүнд бол ажлын хэсгийн ялхагчаар гэмтрэл урсан зэрэг ажлын салбар зохицуулах салбар зүйлний хүчин зүйл төвшин тулгах байна. За, гүшүүдээр цэдрэгээ орлогч алтан гэрэл дараа. За, цагдаагийн эргээ газрын харт амжих цар тамхитай тэмцэх газрын урсан зэрэг хамтэр зөвлөлийн дараа Батбаг дараа. За, дөрөвдөг цагдаагийн газрын дараа Чинбат дараа байна. За, мөн нэгдүгээр хэлтсийн дараа Батбаяр, хоёрдугаар хэлтсийн дараа Наранбаатар, дөрөвдүгийн мөсний алтан хэлтсийн дараа Цогоо, дөрвийн эрүүл мэндийн төвийн дараа Бат Ирээдүй, дөрвийн гэр бүл хүүхэд залуучдын үйлчилгээ хэлтсийн дараа Батцэг, дөрвийн боловсролын хэлтсийн албан ба албан хүчин зүйлсийн хэлтсийн Төвлөрд, дөрвийн эрдэнэ төвчдийн хурлын гэмтрэлээс үйлчилгээ зэрэглэх ажлыг зохицуулах салбар зүйл ажлын албаны ахлах ажилтан мөнгцөөж, дөрвийн эрдэнэ төвчдийн хурлын ажлын албаны зохион байгуулалтын хэлтсийн мэдээлэл технологи зохион системийн хариуцсан мөнгцөнд баасан дөрж, за, нарийн бичгийн даргаар дөрвийн салбарын хамгаалалтын дөрвийн зохион байгуулалтын хэлтсийн дараа Гомторж, дөрвийн эрдэнэ төвчдийн хурлын ажлын албаны зохион байгуулалтын ахлах мөнгцөнд нэг чаргалсан бүрэлдэхүүнтэй анзаараа нэг цөм байгуулах ажлын хэсгийг батсан байна. Аяны өдрөмжийн мөн хавсралтаар 2 дугаар хавсралтаар батсан байна. За, ажлын төлөвлөгөөг бол Скотер дүүргийн эрдэнэ төвчдийн хурлын дарга бөгөөд гемтэргээс урьдсан зөвлөлт ажлыг зохицуулах зөвлөлт салбар зөвлөлийн дарга. Энх бол дарга. За, цагдаагийн өнгийн газрын харт амхтай тэмцэх газрын
дараг цагдаагийн турандаа гээд даваа юм дараа. За Сухбатар дөрөвдөх цагдаагийн газрын дараг цагдаагийн хурандаа Чинбаттар гэсэн юм гурууны бүрэлдэхүүнд ажиллах гэсэн ажил янзаар айны үйл ажиллагааны төлөвлөгөөг бол баталж байгаа. За гинт эргээс урьдсан сэргийлэх ажил маань бол ганцхан одоо төрийн захааны байгууллага ин за мөн одоо цагдаа прокурор шүүхийн урьдсан сэргийлэх хүчний байгууллагын маань хийх ажил гэсэн иргэдтэйгээ аж ахуйн нэгжтэй хувийн байгууллагатай нийлж хамтарч бүгдэрэг нийлжиж энэ гинт эргээс яаж урьдсан сэргийлэх вэ гэдэг ажлыг зохион байгуулах илүү үр дүнтэй болตก. За энэ одоо та бүхэнд ер нь бол Монгол Улсын хэмжээнд гинт эргийн талаар дочхон мэдээлэл зүгээр том мэдээлэл сонирхох үднэс хэлий. За гинт хэрэгтэй бол одоо Монгол Улсад байна 32 мянган ширхэг гинт эрг бүрдэгдэж байна нэг жилд дунджаар гэсэн статистик тоо байна. За үүнээс 30 гаруй мянган иргэд хохирж байна. Ямар нэгэн байдлаар. За энэ нэг олон гинт хэрэгд дундаас 1000 орчим хүн асарж байна. За иргэд аж ахуйн нөхцөлийн этгээд байвал 160 тэрбум орчим төгрөгийн хохирол учрч байна. За үүнээс яг төлөвлөдөг хэсэг нь бол нэг 60 орчим тэрбум төгрөг гэж байна. Тэгээд үлдэгдэл нь бол үд цэвэр тэгэл хохирол үлддэг гэсэн юм. Статистик судалгаа бол байна. Зөвшөлтийн тухайд бол жил давхарцсан дугаар 2 сая гаруй зөвшөөрөл өгдөгддөг гэсэн мэдээлэл статистик таа байна. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд иргэний гинт эргийн нөхцөл байдал бол том мэдээлэлээр бол өнөөдрийн байдлаар бол ийм байгаа. Тэгэхээр гинт эрг гэж юу гэлэх вэ гэхээр та бүхэн бүгдээ мэддэж байгаа тийм эргүү хөлн заасан тодорхой төрлийн гинт эргүүд өгдөг. Нийтдээ одоо 5 төрлөөр ялгаагдулж байна. 29 нь бүлэг төрлийн гинт эргүүд өгдөг. Тэгэхээр ийм олон гинт эргүүдээс яаж урьдсан сэргийлэх вэ гэдэг ажлыг бид нар бүгдээрээ нэлээд хамтран зохион байгуулах. За тэр дундаа өнөөдөр бол сэтгэл нөлөөлөх амсруулах юм сэтгэл нөлөөлөх бодис хор нөлөөлт бол батгаар ингээд аян зарлагдаж байна. За энэ аяны хүрээнд бол ерөнхийдөө та бүхэн сургалт мэдээллийг бол төрийн захиргааны албаа агч гэхээс илүү одоо аламд тушаалтан гэхээс илүүтэйгээр эцэг их ах ихч дүү хой хүн талаас чинь та бүхэнд одоо сургалтыг манай цагдаагийн Ахмад Зөрх Батар өнөөдөр сургалтыг орох хэвээр. Тэгэхээр би ингээд одоо албаа агч төрийн захиргааны байгууллагаар улс төрийн албан тушаалтан гэхээс илүүтэйгээр би одоо айл гэрийн эцэг хүн шүү, их хүн шүү, ээж хүн шүү, ихч хүн шүү гэдэг талаас, ах хүн шүү гэдэг талаас бүгдээрээ тэр сургалтын дээр очилгоод л өгч та бүхэн бас анхаарлаасаа хандуулаарай. За аяны үрэний төлөвлөгөөний тухайд бол та бүхэнд довчгоон мэдээлгэж одоо сонжираад явах. Ер нь бол 3 чиглэлээр төлөвлөгөө багцлж байгаа. Хамгийн нэгдүгээр сургалт. За сургалтыг хаана орох вэ гэхээр төрийн захааны байгууллагуудын боловсрын байгууллагуудыг хамруулна. За өсвөр насны эцэг эхчүүдийг эцэг эхчүүд сургуулийн одоо эцэг эхчүүд өсвөр насныхын бас хамруулна. Тэгэхээр ийм хүмүүсийг эхнэлж байгаа бол бүгдийг хамруулъя гэсэн зорилготой дүүргийн. За хяналт шалгалтын үрээ бас тодорхой хэмжээнд явагдана. За энэ үрээнд бол тест одоо тестлэх ямар одоо зорилтод бүлгэрүүлж ингэж тест явуулах гэдэг одоо бас мөн манай цагдаагийн байгууллага бас хаалт ярилцж байгаа. Эрүүл мэндийн байгууллагатай бас хамтраж ажиллаад хяналт шалгалтын бас тодорхой зүйл бүгдийг явуулна. За 3 дугаар үрээнд бол энэ төлөвлөгөө бүтэн одоо өнөөдрөөс эхлээд 10 сарын 10-наас эхлээд 11 сарын 4-ний хүртэл явах энэ аяны хүрээнд за ямар үйл ажиллагаа явагдаж байгаа, ямар үр дүн төрсөн, цаашдаа яах юм гэдэг чиглэлээр холбогдох байгууллагууд бүгд тайлан мэдээ судалгаануудаа гаргаад ажлын хэсэгтээ өгч өгчтэй. Тэгээд энэ талаар мөн бас сугал сурчлагын ажлуудыг бид нар бас хийя гэдэг. Ингээд юм ерөнхийдөө 3 төлөвлөгөө 3 багцлаад тэгээд эннийхээ дагуу хэдүүл ажиллая гэдэг юм яа гэсэн юм төлөвлөгөөтэй байна. За. А. Доктор Пойтар. За, хот хатгуудад яг ямар ажлуудыг үгээд жижигтэй хэлвэлээ. А тэр захимжин дээр хамсарлан дээр тусгагдсан байгаа. Одоо мэрэгжлийн хэлт ямар үг чиг үүрэгт оролцох юм. А цагдаагийн газар мөн ямар чиг үүрэгт оролцох юм. Боловсролын газар мөн ямар чиг үүрэгт оролцох юм. Хороодын засаг дарга нар төлөөлөгч нар маань хороодын одоо гэмтэргийн сурчин зэрэгт ажил хариуцсан ажилтнууд маань манай сэтгэлгэн хамгийн газар маань гэдэг ингээд бүгдийг тусгацсан баа. За хэдүүлээ тэр нэг баг шиг сайхан хамтарч ажиллаад нэг тодорхой үр дүн нэг сарын дотор гаргамаар байна.
нэг нэгдэхгүй хоёр хоёрдохгүй тав тавдахгүй 10 10дахгүй ирээдүй хойчлсон үр хөвгүүдээ бас урчин сэргийлүүлмээр байна. Тодорхой энд бас нэг хөл алдаад ороод эхний шатндаа явж байгаа тодорхой шатндаа явж байгаа хүмүүдээ бас аврамаар байна гэдэг юм зүйлийг хэлье. За одоо Зоригт Баатар цагдаагийн хошуурч тийм ээ. Ахмад за цагдаагийн ахмад Зоригт Баатар урчин сэргийлэх хамтын ажиллагааны хэл сайхлах мэрэгчлэлтэй цагдаагийн хэл газар хард хамтаа дэмжих газар 40 минутын хугацаанд сургалт олно. За таагүй нэг. За парламент төлөөлөлийн сурвалжлах баг үзэгч та бүхэндээ Сүхбаатар дүүргийн иргэдийн төлөөлөл шишний хурлтал дээрс мэдээлэл шууд амжуулан үзүүлж байна. За дөнгөж цаг үзэгч та бүхэн сонссон баг. Зөвхөн Сүхбаатар дүүргэд гэлтгүй манай Монгол улсын хэмжээнд хар тамхи хэрэгжилж байгаа асуудал бол үнэхээр одоо маш аимшигтай байна гэдэг зүйл бол хин хүний сэтгэл санааг зовоож байгаа. За үүний хүрээнд ч гэсэн Сүхбаатар дүүргийн иргэдийн төлөөлөл шишний хурал нэг сарын хугацаанд аян зарласан байна. Тэр энэ аяны тухай илүү дэлгэрэнгүй мэдээлэл үзэгч та бүхэндээ үзүүлээ. За энэ улсын хэмжээнд гэмтэргээс урчин сэргийлэх ажлыг одоо урчин сэргийлэхийн зохион байгуулалт байдаг. За хууль зүйн яам дээр бол улсын хэмжээний зөвлөл нь байж байгаа. За аймагуд болон нийслэл дүүрэг дээр бас салбар зөвлөлүүд. За түүнийг нахалдаг нь бол хурлын дарга нар байдаг. За бид нар бол энэ чиглэлээр их олон төрлийн ажлууд хийж байгаа. Гэмтэргээс урчин сэргийлэх чиглэлийнхэр гэмтэргийн төрлүүд гэж олон төрлүүд байгаа шүү дээ. За мөрлөө аюул байдлын чиглэлээс эхлээл. За одоо халаасны улгаас эхлээл маш олон чиглэлийн юм соёон гэрэлх ажлууд хийдэг юм зохион байгуулалт. Энэ удаагийн тухайд бол бид нар цагдаагийн ерөнхий газрын хар тамхитай тэмцэх газартаа хамтраад зөвхөн энэ хар тамхи биш. Тэгээ энэ дотор ч юм бол нөгөө сэтгэс нөлөөд юм бодис гэж байгаа. За мэдээж хар тамхи гэдэг бол хууль бас тодорхой хэмжээний хууль ёсны одоо им имийн сэтгэс нөлөөд юм бодисын эргэлтийн асуудал шүү дээ. Энэ дээр өртлөөрөвтэй одоо хамтын ажиллагаа энэ төрлийн байгууллагууд эцэг эхтэй хамтраад сургуультай хамтраад гэр бүлтэй хамтраад ингэж явуулах хэрэгтэй юм байна гэдэг нь бол харагдаж байгаа. За ер нь бол судалгаанаас харахад бол сүүлийн ер нь нэг 10-аад жил энэ сэтгэл нөлөө тийм бодис хэрэглэх. За энэ хар тамхи хэрэглэх гэдэг юм уу те. Энэ одоо хэрэглээ. Манай залуучдын дунд бол ихсэж байгаа. Ихсэж байгаа. Одоо ялангуяа бол энэ 18-аас 30 насны залуучдын дотор бол нэлээ өндөр өвтэй байгаад байна харамсалтай. За тийм учраас зөвхөн одоо хяналт шалгалт гэхээсээ илүү тийм ээ. Гэр бүл дээр нь суурилсан сургуулийнхын багш дээр суурилсан, за сургуулийнхын нөгөө ажилтнууд дээр, нийгмийн ажилтнууд дээр суурилсан ийм одоо соёонгийн эрүүлэх ажлыг зайлшгүй хийх шаардлагатай байна. Тэгээд энэ удаа бол зүгээр одоо нэг ийм хэвлэлээр одоо юу гэдгийг аян хийж гэнэ гэдэг өнгөрчөөд байдаг тийм үү. Энэ удаа бид нар бол тодорхой бодит үр дүн гарганаа. Манай Сүхбаатар дүүргийн бүх одоо төрийн байгууллагын дээр бүх чөд ажиллаж орж ажиллаж байна. Мэргэжлийн хэлд орж ажиллана. За төрийн одоо хороод дээр байгаа бүх зэрэг дарга нар хамтарч ажиллана. Боловсролын байгууллага сургуулийн захирлууд бүгд энэ дээр одоо хамт хүчээр нэгтгэж нэг сарын хугацаанд тодорхой юм үр дүн гарганаа. Ер нь бол нэгдүгээр урчин сэргийлэх нь хор хөнөлтэй шүү гэдгийг бол өсвөр үеийнхэнд бол ойлгуулахыг хичээнэ. Хоёрдугаар тодорхой хэмжээгээр үнийг хэрэглээд эхэлсэн байгаа залуучууд та бас үнээс урчин сэргийлэх татаж авах ийм ажлуудыг бол бид нар хийхэд төлөвлөж байна. Анзаараад тад яг энэ хар тамхитай холбоотой гэмт хэргийн эсрэг ерөн төрийн байгууллагууд нэлийнх ажилладаг. За зарим нэг төрийн бас байгууллагууд. Гэтэл эцэг эхийн хараа хяналт гэдэг бол ерөөсөө алдагдаад тааштай хоцрогдоод байна. Төрөн сайн нэг цагдаагийн ихтгэл дээр дурдж байна. Хүүхдэн 5 жил гарах хугацаанд энэ хар тамхиг хэрэгэлцэн байхад мдээгүй явж исэн. Цагдаагийн одоо бие бүрэлдэхүүн очиход гэрээр нь дүүрэн байсан энэ хар тамхи гэдэг. Тэгэхээр та бүхний хувьд нэг сарын хугацаанд үргэлжлүүлэх айныхаа хүрээнд энэ эцэг эхчүүдэд ерөн хэрхэн яаж нөлөөлөе гэж бодож байна. Эцэг эхчүүдэд бас энэ төрлийн сургалт орвол бас нэлийн үр дүнтэй бол Тэг нь бидний энэ аяны хүрээнд бас эсэх чөтрөө чиглэсэн тодорхой сурвалтууд явуулъя гэж бодож байгаа. Гэхдээ энэ чинь их зовлонтой юм байна. Нөгөө муу соён гэрэлэх ажил бол сайн сурталчилгаа болдог гэж ер нь за ийм төрлийн жишээлбэл имийн сангаас авч хэрэглээд мансуурад байгаа юм байна гэчихэр тийм сурталчилгаа болчихдгийм байна.
ядч нэг эмнийхээ нэрийг мэдчихэж штэ хүүхэд. Тэгэхээр их болгоомжтой нэг явуулах хэрэгтэй юм байна. Тухаалсан яг эцэгт нь өөрсдөд нь одоо эцгийн зөвлөлөөр дамжуулаад юм уу сугуулаар нь дамжуулж тань мэдүүлэх хэрэгтэй юм байна. Тэгээ ер нь бол бидний ярилцлагыг үзэж байгаа эцэг эхчүүд нэг анхаараач ээ. Өсвөр насны хүүхэд чинь хаана байна аа? Юу хийж байна аа? Тийм ээ. Бид нар одоо өдөр тутмынхаа ажил амьдралдаа завгүй ингээд гүгөөд байдаг тийм ээ. Нөгөө өр хүүхэд чинь хаана юу хийж байна аа? Ямархуу байдалтай байна аа? Гэдэг дээр нэг анхаарал тавиач ээ. Гэдгийг л эсэхтэй энэ ашиг хэлмээр байна. Боловсролын байгууллагуудтай нэлээд тулж ажиллах шиг ажиллах төлөвтэй ах шиг байна. Тийм ээ. Энэ талаар бас мэдээлэл өгөө. Тийм манай ерөнхий боловсролын сургууль гэдэг нийт 49 сургууль байгаа. Хувийн болон төрийн нийлээд. Тэгээд сургуулийн захирлууд, нийгмийн ажилтнууд зөвхөн одоо сургуулийн захирал нийгмийн ажилтан багш нар биш. Энэ ч нөгөө жижиг тийм ээ. Цэвэрлэгч гээд бүгд ингээ багаараа хамтарч ажиллая гээд тодорхой үр дүн гаргая гэж байна. За тодорхой одоо юу гэдгийг зарим нэгэн сิจг өхий байгаа тохиолдолд бид нар тест шинжилгээнүүдийг хийнэ. Тэгээ холбоодох бүх зардал нь бол дүүргийн энэ гэмтрэгээс өчнө хэрэгс өвлөс бид нар гаргана гэсэн төлөвлөгөөтэй байна. За үүгээрээ бол ямар нэгэн байдлаар хин нэгнийг одоо шийтгэх гээд байгаа даа биш тийм ээ. Хамгийн гол нь урдчин сэргийлээ гэдэг ийм байдлыг хийе гэж бодож байгаа. За Сүхбаатарт үүрэгтэй байгаа эмийн сангуудад бид нар бас хамтран ажиллая гэж байгаа. За шалгалт гэж яриад байх нь бол зохимжтой юм уу гэж шүү. Бид нар тодорхой бизнес эрхлээд явж байгаа хүмүүс. А гэхдээ тодорхой нэр төрөл бүхэн эмийг зарим нэгэн одоо аптекийн ажилтнууд тийм ээ олгохдоо өсвөр насны хүүхдэд олон тоогоор авч байгаа үед нь болгоомж өгөр өгчөөд байдаг. Тэгэхээр бид нар бол энэ эмийн сан аптекийн одоо удирдлагууд юм ажилтнуудад тодорхой цагдаа гэрх хазрын мэрэгжлийн албаагчд нь сургалтууд хийх гэж байгаа. За ийм 10 төрлийн ийм бодисыг танаад одоо жортоо олон жоргуу олгохдоо хэн орж ирээд авч ийм гэдэгт анхаараа гэж. За зарим тохиолдолд бол жортоо юмнууд бол нэлээд дийлэнх нь байдаг. Гэхдээ жорыг хуурамчаар үлдэх тохиолдол бас байна. За ийм юм зүйлүүдэд төлөвлөж байна. Ер нь зөвхөн энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэхэд нэлээд төвөгтэй гэж та түрүү хэллээ шүү дээ бас тийм ээ. Тэгэхээр зөвхөн яг нэг сарын хугацаанд үргэлжлэх энэ одоо айны хүрээнд ямар ч үсэн ихний одоо нэг чатанд ингэж ахиулна гэсэн нэг ийм зорилго үр дүнгийн талаар төсөөлөл байгаа. За яг мэдээж тодорхой хэвс гарч таа. Зөвхөн хов тоо хэлээд айхтар гэж мэдэхгүй байна одоо. Ямар үр дүн гарах нь гэдгийг бол тодорхой хугацааны дараа бид нараас эргээд мэдээлэй гэж ингэж бодож байна. Ер нь зөвхөн энэ цагдаа гэрх газрын ард тамхитай тэмцэх газрын нэг нь явуулж байгаа ажиллагаа бол зөв ажил болж байна гэж бодож байна. Өөрөөр хэлэх юм бол заавал гэмтрэг гарсныхан дараа олддог, илрүүлдэг. Бид нар ч одоо нөгөө байлдаантай илдүү боёо кинондар гаргахт л очоод барайл баримтлал байдаг. Одоо сүрт ажиллагаа явуулахаасаа гадна хамгийн гол зүйл үрчсэн сэргийлнэ гэдэг ч өөрөө маш чухал байхгүй. Тэгээ үндсэндээ энэ цагдаагийн албаагчдын харилцаа хандлаар энэ сургалтаа явуулж байгаа арга хэлбэр бол орчин үеийн ийм арга хэлбэртэй болжээ. Манай цагдаагийн газрын харт амьгтаа тэмцэх газрын энэ шижигсэн залуучууд бол сайн ажиллаж байгаа юм байна. Ер нь бол энэ одоо эн чинь манай одоо төвийн 6 дүүргийн баг дуусчихжээ штэ. Нэг сарынхаа энэ аянуудыг хийгээд тодорхой үр дүн гарсан байлээ. Гарсан байлээ. Зарим ч бол одоо олон нийтэд мэдээлэх шаардлагатай байд юм уу? Ингээд сквадрат бүгдэр ч гэсэн нэг сарын хугацаанд явах тодорхой үр дүн гарнаа. Анзаарын нэртэй. Анзаар нэртэй аян. Сквадрат дүүрэг дээр ихтэй анзаар. Эцэг их маань анзаараач ээ. Багш нар маань хүүхдүүдэд анзаараач ээ. За одоо багш нь шавь анзаараач ээ гэдэг л юм. За эмийн сан аптекийн хүмүүс манаас анзаараач. Хууль сахиулж байгаа хүмүүс маань анзаараач. Бусад одоо бүхэл одоо хүмүүс асар хамгаалагчд байна үү те. Энэ хүмүүс өсвөр насны хань хүүхдүүдэд анзаараач ээ. Хэдэн цагт гараад хэдэн цагт орж ирж байна. А ямар зан харилцаа хандлагатай байна. Стрессийн байдал нь ямар байна гэдэг ингээд энэ бүх зүйлийг нь хянаач ээ гэж. За мэдээлэл өгсөн баярлалаа. Баярлалаа. Парламент телевизийн сурвалжлах баг үзэгч та бүхэндээ Сүхбаатар дүүрэг иргэдийн төлөөлөгчдийн хурлаас мэдээллийг шууд дамжуулан үзүүлж байна. За одоо харин анзаар айны хүрээнд одоо ямар ямар ажлуудыг одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлаас нь төлөвлөг хийж хэрэгжүүлж бай. За тэгээ хийж хэрэгжүүлж байгаа талаар мэдээллийг үргэлжлүүлэн хүргэж байна. За танаас мэдээлэл авч. Зааш манай шууд дамжуулж байгаа шүү. Тэгэхээр ер нь бол түрүүн таны дурдсан тоо баримтуудаас нэлээд айхтар одоо сэтгэлгэсэн тоо баримтууд байна л да. За танаад одоо дүүргийн тухайд яг энэ төрлийн гэмт хэрэгтэй хэрхэн тэмцэж байна гэдэг талаар эхлээд мэдээл хөрчээ тийм одоо яг бодтойгоор олон нийтэд хэрэг мэдээлж болохоор бол одоо сард ч гэдэг юм уйлдралд жилдээ яг энэ төрлийн гэмт хэрэг хичнээн бүртгэгдэж байна. Баг насны одоо юу гэдэг насанд хүрээгүй хүүхэд багчууд энэ төрлийн гэмт хэрэгт уруу татагдах тохиолдол гэдэг юм. Энэ талаар мэдээллийг бас үзэгчдэд хүргэе.
За сүүлийн 5 жилийн байдлаар манай улс одоо 1300 орчим мас оруулах хэмжээ сэтгэс нөлөөлт бодистой холбоотой гэмт хэрэг үлдгдсэн. За үүний холбогдогч нарын 55% нь 25 хүртэл насны хүүхэд залуучууд байна. Яг сургуулийн насны 77 хүүхэд энэ төрлийн гэмт хэрэгт холбогдсон. Жил ирэх тусам мас оруулах хэмжээ сэтгэс нөлөөлт бодистой холбоотой гэмт хэргийн тоо холбогдогч нарын тоо нэмэгдэж байна. За шалтгаан нөхцөлийн судлаад үзэхэд хүүхдүүд хар тамхины хор бүшгийн талаар ойлголт байхгүй. За мөн эцэг их багш нийгмийн ажилтан гэд хүүхдтэй ажилдаг энэ субъектүүд хар тамхины талаар өөрснөө ойлголт байхгүй. Хэрэгсэн тохиолдолд ямар шинж тэмдэг илэрсэн бэ гэдгийг мэддэггүй. Хаана хэрхэн хэн тандаж одоо тусалцаа зөвлөгөө авах вэ гэдэг ийм ойлголт байхгүй байгаа учраас манай хар тамхитай тэмцэх газраас энэ 2022 онд анзаар айны хүрээнд одоо нийслэлийн төвийн 6 дүүргийн одоо хэмжээнд өсвөр насны хүүхдээ эцэг их асраа хамгаалагч за багш нарт одоо хар тэмхний талаар ойлголт өгөх за хүүхэд нь ойр дотных нь хүм хэрэгсэн тохиолдолд ямар шинж тэмдэг илэрх вэ за хүүхдээ хор шигийг яаж ойлгуулах вэ гэдэг энэ сургалтын арга хэмжээг явуулж байна. Хаал дүүргээс эхлээд одоо 5 дахь дүүрэг дээрээ Сүхбаатар дүүрэг дээр явж байна. Яг бидний үзэж байгаа эцэг эхчүүд нэр одоо хүүхдээ яаж хэрхэн анзаарч энэ төрлийн одоо гэмтэргээс хол байна уугүй юу гэдгийг нь анзаарх болоо гэд ийм асуулттай сууж байгаа хэл та. Энэ дээр та бас мэдээлэл өгөөл. За одоо хүүхэд нь 5-6 жил хар тамхи хэрэглэсэн байхад мэдэхгүй байж байгаа цагдаад баригдахад одоо эцэг их нь мэдж байгаа чий тээ. Тэгэхээр энэ нөгөө мэдлэг сул байгаагийн шинж. За эхний байдлаар одоо хүүхдтэй нь хар тамхины хор шиг ойлгуулж өгөх хэрэгтэй. Одоо баригж ирж байгаа хүүхдүүд хууль зүйн үр дагаврыг мэдэхгүй одоо яаж шийтгэл гэдэг зүйл одоо баригдаад тэгэхээр яригдана. Тэгэхээр одоо бусдаас буруу мэдээлэл аваад юм ямар яаж шийтгэл чинь зүгээр хэрэгж болдог зүгэл гэж хэлсэн шттэ гэд ирж байгаа юм. Тэгэхээр хиний ээлжинд одоо хар тамхитай холбоотой гэмт хэрэгтэй холбогдсон тохиолдолд 1-5 жилийн хор хэлтэй. За бусдад худалдаалах зорилгоор хэр одоо олныг хамраад үйлдэл юуны нийгмийн хор шиг нь ихсэж гин гэсэн. Энэ тохиолдолд одоо 8 жил хүртэл хор хэлтэй. Цаашлаад одоо банк үйлцсэн тохиолдолд гэмт бүлгийн одоо хэмжээнд зохион байгуулж хар тамхитай холбоотой гэмт хэрэг үйлдэл бүх насаар нь хорих ийм яш ихтэй. За энийг эхний ээлжинд эцэг эхчүүд хүүхдүүдэд ойлгох хэрэгтэй. За мөн хэрэгсэн тохиолдолд хүүхдийн бие махбодод эрүүл мэндэд нь хор шиг учирдаг. Улмаар одоо хэрэглэх тунгаан болон одоо хэрэглэх хоорондын зайгаан одоо ортод ингээд тун хэтрүүлж одоо амьсаа алдах ийм хор аюултай гэдэг зүйлийг хэцэгчүүд хүүхдүүдэд ойлгох хэрэгтэй. Ямар шинж тэмдэг ерөнхийдөө эхний байдлаар ажиглах гэдэм бэ? За одоо сүүлийн үед бүрдэж байгаа гэмт хэргүүдээс харахад одоо эмчийн жороор олгодог эмийг одоо хойлгосаар дуруулан ашигласны улмаас амьнасаа алдах гараа тайруулах ийм тохиолдлууд нэлээд бүртгэж байгаа. За энэ тохиолдолд одоо эцэг эхчүүд хүүхдийнхээ одоо гар одоо энэ судсанд одоо зүү тариурын ол мөр байна уу гэдгийг маш сайн харж явах хэрэгтэй. За одоо сүүлийн үед бүр хүүхдүүд гар юмдаа тарихгүй хөлөөний одоо судсанд тарих хүртэл ийм тохиолдлууд бүртгэж байна. За эхний илэрх шинж тэмдэг бол одоо хүүхэн хараад амрах. За нүдийг ажиглах хэрэгтэй. За хүүхдийн зан характерт өөрчлөлт орж ийнү гэдгийг маш сайн харах хэрэгтэй. За хичээл сурлагын байдал, харагдах байдал тех дор болдог. За би эрэхтэнд ямар нэгэн одоо шинж тэмдэг илэрж ийнү гэх мэтчлэн ийм зүйлүүдийг анхаарах шаардлагатай. Та хүүхдүүд гэж түрүү хэлээд байна. Хүүхдүүд хэрэв хідэс хідэн насны одоо хүүхдүүдийн тухайд яриад байна. Яг одоо энэ төрлийн гэмт хэрэгт одоо ингээд ургуу татагдаад орчихсан байгаа гэд. За манай улсад хамгийн бага хүүхдүүд 13 настай хүүхд хэрэглэсэн тохиолдол бүртгэгдсэн. За 14-өөс одоо 18 насны хүүхдүүд одоо нийт 77 хүүхд сүүлийн 5 жилийн төрлийн гэмт хэрэгт холбогдсон. За нийт холбогдогч нарын 55% нь одоо 14-өөс 25 насны өсвөр үеийн хүүхэд залуучууд байна. Одоо ингээл хараа хяналтгүй байгаад байна гэж тэгж штэ. Одоо Сүхбаатар дүүрэг дээр жишээлбэл анзаар гэдэг нэртэй 80 зохион байгуулах гэж байна тий. Эцэг эхчүүдийн хувьд ингээл өглөөнөөс орой хүртэл ингээл одоо ажилдаа завгүй байдаг учраас хүүхдүүдэд анзаардаггүй гэхдээ яалтчгүй нөгөө боловсролын байгууллага буюу
багш сургууль хүмүүжүүлэгчд одоо хүүхдүүдтэй яг тулж ажилладаг тий. Одоо ингээд хагас өдрийн турш хамттай байж гэн зарим багш нарын тухайд баг эцэг эхчүүдээс нь илүү одоо тухайн хүүхдийн зан сурт хуу юу хийж хаагур явж байгааг мэдчих жишээтэй. Тэгэхээр энэ айны хүрээнд одоо жишээлбэл багш нартай болон энэ боловсролын салбарын байгууллагуудтай хэрхэн тулж яаж ажиллах гэж байна вэ гэдэг дээр мэдээлэл өгвөл. За хүүхд гэр бүлийн орчин болон сургуулийн орчинд цагаан гөрүүлдэг. За сургуулийн орчинд одоо багш нар нийгмийн ажилтан, за сургуулийн ажилтан албаачд одоо хүүхдэд хяналт тавьж байдаг. Тэгэхээр одоо манай энэ сургалтаар өсвөр насны одоо хүүхдийн ахлахангийн хүүхдийн эцэг багш нар одоо сургалт мэдээллийг өгнө. За мөн сургуулийн орчинд одоо янз бүрийн хэрэгсэн зүйлийн одоо үлдэгдэл хог имийг орхисон байдаг. Тэгэхээр ингээд үйлчлэгч нар за камерын хяналт тавь байж идэг харуулсаа ахуулаад энэ сургалтанд хамрагдах хэвээр. За хүүхдүүд хичээлдээ яваад тэгээд ороо эцэг хийгээ ирэхэд нь гэртээ очичул одоо манай хүүхд гэртээ байж гэнэ гэж ойлгоод байдаг. Гэтэл одоо хичээлийн бос цагаар гадуур одоо сэлгүүцэх буруу хүүхдүүдтэй нийлж уруу татагдах одоо сониуцсан гасаа болж одоо 10 хүүхд мэн 7 хар тамхинд одоо орж байгаа ийм тоо судалгаа байгаа. Тэгэхээр хүүхдийг чөлөөт цагийн зөв өнгөрүүлэхдээ эцэг багш нар анхаарах хэрэгтэй. За дугуйлан секцэнд хамруулах, урлаг спортоор хичээллүүлэх ийм зүйлүүдээр анхаарах. За урлаг спорт дугуйлан секцээр хичээлснээр нэгдүгээрт нөгөө буруу хүрээллийн хүүхдүүдээс хол байх. За хоёрдугаарт энэ төрлийн одоо спорт урлагаар хичээсэн хүүхдүүд төсөрөх тоочлтой альдва тулгарсан бэрхшээлийг даван туулах ийм стрессийг даван туулах чадвар сууж идэг. Тэгэхээр хүүхдийн чөлөө цагийг зөв боловсруулах өнгөрүүлэх нь чухал юм. Манайд шалгаж байгаа хүүхдүүд энэ залуучуудаар ингээд судалгаа хийгээд үзэхэд 10 хүүхд тутмын 4 нь цаг зав чөлөө цаг хэрэгтэй ажил сургууль юмныхаа хажуугаар одоо хий сэлгүүцэж цагийг буруу өнгөрүүлж байгаа байдлаас болж нас оруулах юм сэтгэс нөлөөд бодистой холбоотой юм төрх толбогдож байгаа ийм тохиолдлууд харагдаад байна. Мэдээлсгэсэн танд баярлалаа. За гэтэл. Баярлалаа. Парламентлизийн сурвалжлах баг үзэгч та бүхэндээ Сүхбаатар дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр яг одоо болж байгаа энэ хар тамхины гинт хэрэгс хэрхэн урдчлан сэргийлэх вэ гэдэг энэ тухай мэдээллийг үзүүллээ. За Сүхбаатар дүүргийн тухайд энэ 10 дугаар сарын турш анзаар гэдэг нэртэй аяныг зохион байгуулах гэж байна. За албаны хүмүүс болон цагдаагийн байгууллагын зүгээс эцэг эхчүүдийг үр хөвгтөө анзаарч байгаа ч гэдэг ийм үгэгч мөн дайч байна. За мөн одоо сая албаны үнийн хэлсэнчлэн судалгаагаар 10 хүүхэд дутмын 4 нь зав чөлөөтэй байна гэдэг бол энэ нь цаашлаад одоо гинт хэрэгт уруу татагдах гол үндэслэл болж байна гэдэг юм зүйлийг хэлж байна. Тийм учраас хүүхдийнхээ одоо сурах сурлага одоо аш холбогдлоо өгөх цаашлаад хүүхдүүдээ одоо хүүхдүүдийнхээ сонирхсон одоо элдв дугуулсан секцэд мөн явуулах юм бол хүүхдээ одоо завгүй байх цагаа үр бүтээлтэй өнгөрүүлэх мөн энэ төрлийн гинт хэрэгс одоо хол байх ийм том боломжуудыг бүрдүүлэх юма гэдэг ийм зүйлийг хэлж байна. Тэгэхээр зөвхөн Сүхбаатар дүүрэгт одоо өрнөх гэж байгаа энэ аян төдийгүй ер нь эцэг эхчүүд болон замун боловсролын байгууллагууд ч гэсэн цаашлаад энэ төрлийн гинт хэрэгс урдчлан сэргийлэх ажлыг дор бүрнээ зохион байгуулах хамгийн гол нь мэдээж эцэг эхчүүд үр хөвгттэй тавих хараа хяналтаа сайжруулах хэрэгтэй гэдэг юм зүйлийг хэлж байна. Парламентлизийн сурвалжлах ба үзэгч та бүхэндээ мэдээллийг шууд амжилт үзүүллээ.